승 보르테미 헝그라도 노트긴 사흥어체 Tengre Tanas,
ах мен намай гүршо эмэл түлгийн хуртар эн шүнжин нэхэд удууд мэрэгдийн тогтоовыг ус мэрэгдийн дайр усууныг ар хүчин орондоо таалгаж барьж чаддаггүй ирлээ. Харин энэ мо хатадар бала ойтайгийн өнгөрөө охтон мэт тогтахтан охтор барим сүүднээс нь олог татж харгав бэ. Хар мохэрэ хайлс хутус мэрэг цая таатал харлаг гадуу гэдгээр халтан тэмцсэн бус уу? Эх мэн хан байн эсэд бодэн үг үчүггүй асу хавцан дүнгөр дүнгэлж хал дүний хойд төрүүл дормжит муу чилгэр бүх отооч оноргоо цүхт табиц одоохон түүнийг нэг сүгэ олж түүнийг авчир. Нэг миний сатаруудан арилгаа боссоо арилгаан тэмүүжинчээ өчөгн төсөйг мен өндөр дээр магцсан өр зүрх мен догдолж байна. Эрхэлж үссэн андууд билээ бид. Хармагалас лас, хамцлаа цавулан туулаан, харин чандыг тусаар, хэртэй бүртэйгон, олудон, хамц шиби, чи хариулаж би тусыг бүтээлээ. Борри засанд шаха чамд би өгсөн сом боймонго цутгмал шахаг чи надад өгсөн сом эхийн сум өнөр түлсэн эрх багын андууд билээн санаа шир зовсныг эмээн сатаруудын эрдэгом бусун хадун ивэ хэчээч хавцаш би андууд явьян бүд бүйд мэрдин тогтогин ахта бусыг чамда буслуде дасты кутанг дурсамж болтуга ос мэрэгдэг дайт осоне мангун бүсэг чан хүсгүлэ орды сахан нохрлдэг отан хорсон потуга Hey, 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 hey,
생강 다소도 웬 에베이엔의 대회 그 장가 다소도 웬 헬링 헬링 두다 앵골 함탈 약사 Thank you.
때문에 Эх, ура!
간지 주송 하토 비르키그 삼지 주 도승하 하르타에 두 나라메 하토 메테 다에서 Hang a sultan.